За нэмэх 7 градус тогтмол тийм цагаар тэрнээс доошоо орж үеижээд энэ үед өвлийн дугуй солиход хамгийн тохиромжтой үе байдаг. А солихдоо бол энэ дугуйны хэмжээг бол хээгээд ихтэй хэмжих хэрэгтэй. А энэ гун дээр бид нар хэмжиж үзье. Тэгээд одоо энэ хээнийхэн зузаан энэ дээр бол 8 байна. А энэ бол одоо дугуй бол илэгдэж болоогүй байна гэсэн үг. Хасах 4 градусаас доош 4 мм-ээс доош ороход бол дугуйг шинээр солих хэрэгтэй. А солихдоо анхаарахтаа солиул дөрвөн дугуй дөрвөлнгийн солихыг бодоорой. Аюулгүй санаасаа хэрэгтэй байдаг шүү. А тэгээд сольсныхаа дараа даралтын юг хараараа жолоочийн баруун талаараа хідээр хийлэх нь бичсэн байгаа. А тэгээд дараа нь баланс тохиргоог бас сайн шалгаж яваарай. Хийлгээрэй. За ингээд сольсон дугуйгаа яаж хадгалах талаар ярилцъя. Сольсон дугуйгаа хадгалахаас өмнө сайн цэвэрлэх ёстой. Элдв балга бохирдол дотор юу ч байхгүй байхыг бодоо ичгээрэй. Сольсныхаа дараа болвол энэ зориултын уутанд хийгээд хадгалвал дугуйндаа ч гэсэн сайн байдаг. Тэгээд хадгалж байгаа орчноо бас анхаарах хэрэгтэй. Тодорхой хэмжээний чигшилтэй, нар салхи тусахгүй, тодорхой хэмжээний чигшилт нар салхи тусахгүй нэг тийм орчныг сонгож хадгалсан дээр байдаг. Дугуй хадгахдаа обуудгүй бол аль болохоор ингэж дөрвөн дугуй босоор ингэж хадгалсан дээр байдаг. Обуудтай болохоор хэвтэйг дөрөв тал. Тэгээд нэг 2 3 сарын дараа нэг байрлал сольж явахгүй бол дугуйны хэв маяг алдагддаг. Тэгээд аль болохоор энэ бохиргүй тос мос чигэл юм хотуудаа гадраас хол хол хадгалахыг хичээгээрэй. Авралын баг бүгдээрээ нэгдээ.